Мастер Фуд яах гэж худлаа хэлж байгаа юм бэ? Номыг Эдрианд байсан гэж хэлж чадсангүй. Эдриан хүр ирвэхэ байх учиргүй. Мөн бол яах вэ? Тэгэхээр би супер хорон санаатанд унж туслаа дурлсан болж таарна. Гэхдээ би хорон санаатанд дурлж болохгүй шүү дээ. Тэгэхээр би Эдриантэй тулалдаж бас Аавширч үз Маринет ямар нэгэн тайлбар байгаа гэдэгт итгэлтэй байна. би заавал учрыг олох ёстой. Тэгвэл Эдрианийг хаанаас олох вэ мэдэх үү? Би тэр жалын цагийн хуваарийг цээжээр мэднэ. Тэгвэл явцгаая. Харагдахгүй л байна да. Ямар нэгэн зүйл болж Эдриан хизээч туялзуур сэлмийн бэлтгэлээ тасалдаггүй шүү дээ. Үгүй. Ямар гонигтай юм бэ? Эмгэнэлтэй хэрэг байна. Кло яач хавэ? Эдриан дахиж хизээч сургууль дээр ирэхгүй гэж байна. Хаав нь гэрийн хорионд оруулчихсан гэсэн. Бүх насаар нь гэсэн. Юу? Яалаа гэж? Аавынхаа нэг маш чухал юмыг алга болгосон гэсэн. Аавынх нь гинэ. Ашгүй дээ. Ашгүй гинэ. Ашгүй гэсэн нь нөгөө бүр ноцтой зүйл болж гэж айж байсан болохоор л хэлчихлээ. Ноцтой л байна л да. Гэхдээ ямар өвдөж хавцсан биш дээ. Бидэнд ямар нэг туслах арга олдчил таараа. Тийм биз дээ. Бүгдээрээ яасан ч зүгээр зогсож ийм зүйл болохыг зөвшөөрч болохгүй. Тэгэхээр Эдрианы ном биш байж, аавынх нь байж. Тэгэхээр Эдрийн хүр ирвэхэ биш гэсэн үг. Мэдээд байсан юм а. Эдрианы бид ширхэгч хорон муу эс байх ёсгүй. Гэхдээ Ниногийн хэлснээр бол Эдриан аавдаа мэдгэлгүйгээр номын авсныг эс тооцвол шүү дээ. Эдрианд тэгэх шалтгаан байсан гэдэгт итгэлтэй байна. Мастер Фугийн хэлснээр Эдрианы аав хүр ирвэхэ байх магадлалтай гэдгийг ойлгож байна уу? Тийм байх учиргүй дээ. Хизээч гэрээсээ гардаггүй этгээд уран бүтээлч маш нууцлаг үнэхээр ухаалаг боловч маш хүйтэн хөндөй бүр төрсөн хүүдээ хүртэн шүү. Энэ ч үнэхээр том сэжүүр шүү Тики. Болгоомжтой байх хэрэгтэй шүү Маринет. Ойлголоо. Тики холбоцох болгоорой. Муур хэлийг чинь хазлахаагүй бол хэлэх зүйлээ үлдээгээрэй. Хар муура би хүр ирвэхээ хэн гэдгийг мэдчих шиг боллоо. Аль болох хурдан ирээрэй. Та номгүйгээр яах гэж байна? Энийг хаан тавихаа мэдчих байгаа үсттэй. Сайн талаас нь харал та. Аав чинь миний талаар олоод мэдчихсэн бол ян. 5 минутын зураг эсвэл бичлэгийг авч болдоггүй нь. Үнэхээр азгүй хэрэг шүү. Зурагчид чи юу алдаж байгаагаа мэдэхгүй л байгаа бах та. Тэр номыг ямар нэг аргаар олохгүй бол намайг дахиж хизээч сургуульд явуулахгүй. Дахиж сургуульд явна гинэ. Чи чинь солиороо юу? Дахиж гэрийн даалгавар хийхгүй, сэрүүлэг дуурахгүй болчиход байхад харин ч тэмдэглэх хэрэгтэй. Яаж тэмдэглэхээ мэдлээ. Би энийг Эл Палаго гэж нэрлэсэн. Бүглүүтийн 999 хоног боловсрч байгаа эдтэй. Сая юу хийсэн бэ? Аав чинь маш завгүй байна. Эдрийн нүдийг төгөлдөр хуураад автаж байх ёстой биш үү? Надад хүүдээ итгэл алдсан аавын уур хилэн мэдрэгдэж байна. Бяцхан акумад минь сайхан тохирох өгөөш байна. Ойрхон байж бай бяцхан акума минь. Хар дагвч хурагд.